Өмнөг аймагт хүн амын төвлөрөл нэмэгдэж орон сууцны хорооллууд олноор баригдаж дулаан эрчим хүчний хэрэглээ ихсэж ачааллаа дийлэхгүй болсон нь тулгымцсан асуудал болоод байгаамаа. Үүнээс шалтгаалan орон сууц томоохон үйлчлэгний байгууламж сургууль цэцэрлэг өвлийн улиралд хөлдөх эрсдэл бий болжээ. Өнөөдрийн байдлаараа 70 дахь дулааны цахилгаан станц 100 ухаан бүрэн зогсоож 100 ухаараа ажиллаж байна. Үндсэн тоноглолын насжилт өндөр болсон. Дээр нь технологийн хоцрогдсон технологитой ийм станц үйл ажиллагаагаа явуулж байна. Бид аймгийн төвийг хэрэглэгчдийг дулааны эрчим хүчээр чанартай дулааны эрчим хүчээр хангахын тулд бол өндөр технологитой техник тоног төхөөрөмжөөр станцаа тоноглож цаашд нь үйл ажиллагаа явуулах юм бол аймгийн төвийн өсөн нэмэгдэж байгаа хэрэглээг бүрэн хангах ийм боломжтой юм аа. Дулааны цахилгаан станцын хүчин чадлаас үүдэн иргэдэг гэр болон ажил сургуультаа дулаан 5 тухтай орчинд сурч амьдрах нөхцөл хомс болоод байна. Нөхцөл байдал хүндэрч байгаа энэ цаг үед шинээр баригдах дулаан цахилгаан хосолсон 50 мегаваттын станцын бүтээн байгуулалтын ажлыг яарвчлан хийж ашиглалтанд оруулмаар байгааг иргэд илэрхийлжээ. За энэ жил ер нь байрны халаад аягүй муу байна. Манайхан 5 дугаар байранд амьдардаг. Тэгээд хүйтэн байгаа. Ялангуяа би одоо эмнэлэг бүсийн онцлогын эмчилгээний төвд ажилладаг. Тэгээд эмнэлэг маш хүйтэн байна. Би төрөх тасагт ажилладаг. Нярайн сувдагч ажилтаа. Тэгээд маш хүйтэн байна. Дөмж төрсөн няраанууд их маш их даарч байна. Их хүүхэд хоёр маш их даарч байна. Тэгэхээр одоо өмнөг аймаг заашгүй дулааны цахилгаан станц одоо шинээр барих заашгүй шаардлагатай гэж бодож байна. Хүүхдүүд бол сурагч нар бол сургууль дээр бол амар даарч байгаа. Тэгээд багш нар хүртэл хүүрдэг цамцтайгаа ингээд явдаг. Тий. Ер нь тэгэл бөөндөө л амар даарцгаж байгаа. Тэгэл бүгд ангийнхаа парыг манаад парнд гараад улаацлаа. Тэгэл ер нь тэгээд сургуульч гэлтгүй ер нь гэрээр ч гэсэн ер нь хүйтэн тэгээд гэртээ дарна сургуультай дарна тэгэл хэцүү. Өнөөдрийн байдлаар үндсэн тоноглолын үйл ажиллагаа тоноглолын доголдол энэ байдлаас болоод бүрэн хэмжээгээр мөрдөж чадахгүй байна. Нэг 90 градус 80-аас 90 градусын хооронд л одоо 100 бүрэн хүчин талаар ажиллахад л ийм хэмжээнд мөрдөж. Аймгийн төвийн хэрэглэгчтэй одоо бүр одоо шугамсулжээгийн гэмт хөлдөөх гацах энэ асуудлыг хөрөхгүйгээр ямар ч байсан нэг ам бүлээн ийм юугаараа дулааны эрчим хүчээр хангаж ажиллаж байна. 70 дахь сумын хүн ам хурдчтай өсөж жилээс жилд 3-аас 4 дахин нэмэгдэж байна. Одоогийн цахилгаан станц нь 40 гигакалори цаг дулаан гаргах хүчин чадалтай боловч өнөөдрийн байдлаар 35 гигакалороор дулааны эрчим хүчийг иргэдэд хүргэж байна. Тиймээс эрчим хүчийг тодорхой хэмжээнд нэмэгдүүлэхээр 2026 онд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 18.4 тэрбум төгрөг төсөвлөж 14 мегаваттын усан халаалтын 100-аар өргөдөхөөр төлөвлөд байна. Өмнөг аймгийн хэмжээнд үүсэж байгаа бас нэгэн асуудал нүүрсний үнийн асуудал байна. Тус бүс нутгийн хувьд гол экспорт нь нүүрс хэрнээ 70 задгаад дулааны цахилгаан станц болон 14 сумын станцуудад нүүрс олддоггүй. 1 тонн нь 110 мянган төгрөгөөр борлуулагддаг нь Монгол улстай хамгийн өндөр нүүрсийг хэрэглэж байна. Энэ нөхцөл байдлыг хүчин чадалтайгаа хамттан шийдвэрлэхгүй бол зарлага нь орлогоосоо давж цаашид үйл ажиллагаагаа явуулахад хүндрэлтэй болж байгаа гэлээ.